бол шидэлтэн баг 4-р төвшний шидэлт одоо өргөлтөн 3-р төвшний хэргэлтэн 3-р төвшний гэдэг нь баг топ үзүүлбэр үүсгэлээ. За харин дараагийн бидэнд үзүүлбэрээ төлөвлөх уран гаргагч бол Евгений Семененко. Евгений Семененко Орсын авраг Алексей Мишин гэж Орсын агуу дасгалжуулагч байдаг. Дагуулчны уран гаргагч. Тэгээд дараа нь дасгалжуулагч болсон. Түүний одоо алтан шамдрын нэг. За мэдээж хамгийн агуу шавь нь бол Евгений Пюшенко байдаг. Тэгээд Алексей Ягудин тэднийг залгамжилж байгаа. Евгений Семененко. Евгений Семененко. Баярлалаа. 2023 оны Орос улсын манасын аврах шалгуулах тэмцээний авраг, Канадын Гран При тэмцээний хөрөл медаль, 2021 оны World Team Trophy тэмцээний авраг, Бээжин 2022 өвлийн олимпийн наадамд оролцсон Евгений Семененко. Thank you very much. It was Evgeni Semenenko. Thank you.